Яна одоо миний хуруур амар дараад бас хөл амар дараад би түрүүнээс хойш штэ энэ орон дээр нэг юм жижиг орон дээр түрүүнээс хойш гяллээ. Яа, би өнөөдөр юу хийх вэ? Миний зүрхэд юу байдаг вэ гэх бичлэг хийх болно. Тэр хэцгээ. За. За, би тэрнээс бичээд зогсоос шийдээд ирсэн юм байна. За. Тэгэхээр миний зүрхийг ийм хүч байгаа. Яа, би ягаар хөлдөх гээд байна. Били өмсч чадахгүй. Били өмс гэж яригддаг. Тэ. Угаас өөр болцсон л доо гэхдээ хөл амар. Тэр хөрөл болцсон. Өнөөдөртэй нэг юм хөрөлцсөн. За, ямар ч энэ хоёр жижигхэн усны самаа хийдэг юм. Хэн да нэг юм номын тавиурны шошго байна. Би шошго амар тоглож байна. Би яг энэ өдөр тэгээд байгаа юм. Амар их юм ядахгүй юу? Тэгээд яг л да энэ араа өөрийн ч мэдгүй ингэж хэлээд авч борцсон. Нэг юм ягаан тууд шиг мөртлөө наалт. За, тэгээд өөр юм байна уу харъя. Яа, би би дүү нөгөө гэсэн баггүй. Тэгээд тэр нөгөө өрөөнд яа би нэг дүүгээ оролт исэ оролт унтах унтуу анаад өгöd унтуулах гэсэн баггүй. Тэгсэн чинь би нөгөө чинь гарлан дээр нэг гарн ингээд анийг аваа явцсан. Тэгээд би ингээд тэгэл барайл шууд ингээд тавлаа. Жохон тоглож тоглож ирсэн шүү дээ. Тоглож тоглож байсан. Манай нэг дахин нэг том хүү байдаг юм. Тэндээс нь нуугаад тэгээд би зүрийн хаяад хийсэн баг. Гэхдээ гарах мартчихсан байна. Хамгийн сонин гарах мартсан. Уг нь хүртэл явал. Тийм хэсэг тусчлээ. Юу шаран болсон бэ? За, тэгээд энэ ус байна. Ус. Би энэ ус татаж магадгүй гэж даавал нууд ямар тэгээд энэ өдөр эзэн өдөр эзэн оромны байна. Илээ анти юу лээ. Анти оромны ут. Oh my god. Аны урд байна заяа. Тэгэхээр одоо татсан одоо энэ исаа. Oh my god. Анза амар тийм стикер гарч ирж байна. Стикер өнөөдөр хүн байгаль дээр ийм юм гарсан. Тэгээд би тийм шинэ гаргацсан байна л та. Яаж ирсэн бэ мэдэхгүй. Мэдэхгүй. Тэрч ороод ирсэн байна. Тэгээ ариун гээд ариун юутай алчуур гээд бичсэн байна. Манай тэгээд солонгос хэлнийтэй солонгос хэлний картнууд байна. Нөгөө нэг солонгос хэлний хогч хийжлээ. Би сайн өгч чадахгүй. Аа, энэ юу лээ? Энийг чинь юу гэдэг вүлээ? Энэ би нэг өөрөөсөө санахгүй байгаа. За, тэгээд архаар баахан хог тэгэл дуусчлаа. Энэ тэр нэг мадгаа брэнд малгай болсон. За миний танаас явсан. За за за. Уртаас Өөр талд нь өөр талд нь хүзүүнүүд нь байдаг. Тэгээ миний хэрэглэдэг тэнгэр үзэг байна, хар үзэг байна, пихэн бал байна, дахиад хар үзэг байна, дахиад хар үзэг байна. Яг тэ байна. Тэгээд урд тал нь ингээд дуусчихлаа. Хоёр тал руугаа орцгоё. За нэг юм хөөрхөн ягаан ингэ зорж ирдэг бас энэ дээр биш ээ энэ дээр ингээд тамхтай харагдахгүй байх л та. Гэхдээ л тамхтай шүү. Бид нарт угаасаа тамхыг харуулж болж байгаа. Нараа ингэ тамхан гараад ирсэн. Гэт тамхтай. Тэгээд миний тавруулагч байна, цав байна, харандаа байна. Тэгээд миний муутаатай шугам трансфер дээр шум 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 нугас өдөр шугам дордог гэсэн. Тэгээд хайт байна, штрэнк байна, штрэнк нэг юм дээр нь баахан стринг. Тэгэд би стринг гэтээ стринг шүтдэг хаахта энэ дээр нь ингээд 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 зураад хийдэг байгаа. Тэр заам болоод байгаа. Тэр заам болоод бодог. За энэ энэ ягаан энэ тэгэхэр байна гэж би өнгө бэ гэсэн миний хайртай өнгө болохоор. Оо тэгээд тэгвэл ингээд хэлбэр хийсэн тийм миний өнгө харандаа байна. Өнгө харандаа нэг хэрэг байхгүй. Тэгэхээр балуур үзүүлэгч байна. Ийм үзэг байна. Дарддаг. Ер нь тэгээ манай нэгийнхэн бүгдээрээ дарддаг үзэг гэдэг. Миний дарддаг үзэг жоон гарахгүй байх. Тэгээд би дарддаг үзгийг хэрэглэдэггүй. Энэ үзгийг хэрэглэдэг. За тэгээд хамгийн сүүл палмас таймууд байна. Миний нөрөө зөв палмас зэрнүүд байна. Тэгээд амтлаг дахиад гэдэг нь юу нөгөө нэг яах гэсэн бохгүй юу? Манай нөгөө нэг хүн байгаль дээр нэлээ антин шошиг авчираа гэсэн. Тэгээ би дахиад нэг шошиг авчирсан байхгүй юу? Шошиг гэдэг нь зүгээр өөр юм байхгүй юу? Шошиг авчираад өөр зүйл. Ой сам юм. А гэхгүй юу сандагч юм шиг. За тэгээд миний номын давар байна. Номын давар ингээд өнөтөш. Таван англи болохоор би жоохон хурдан халтар болгоч байгаа. Тэгэхээр дээрээс тэгж бодсоо. Ном байна. Би нэг зөндөө авахыг хүссэн. Тэгээд номын сан нэг би хүлээсэн номыг. Бас энэ ном ирээгүйсэн бохгүй. Дууссан. Би нэг ашгүй гэж авсан. Тэгээ манай сургуулийн яг зүгээр уншиж дууссан өшөөд өгчдөг байхгүй. Сануулгах дэвтэр гэдэг нь юм марцсан юм санддаг. Нэ бараг нор. Тэгээ нор арай биш юм нэг. Стикчлүүд хайдаг биччихтэй юм аа би. За тэгээд My Little Pony гээд миний хайртай дэвтэр. Одоо энийг ашиглая гэж бодсон шин ашиглаж чадахгүй байна. Би өөрийгөө хөдөлж чадахгүй байна. Йоо. За, монгол хэл, математик, англи хэл, хүн байгаль, хүн нийгэм, англи. Англи хэлний дотор хоёроо яагаад гэвэл нэг нь хуурамчлал, нэг нь миний ажилттай мэдгүй. Тэгээд a smile some ийм slime smile авсан. Тэгээд энэ дотор хуучрууд байгаа. Энэ хэрэгс дуусаагүй. Дотор нь хэрэгс дуусаагүй юм байгаа гэдэг нэг маань. Тэгэхээр нэрэл хэрэгс дуусаагүй байгаа л та. Тэгээ нэг дуусан дуслал. Дуусан дуслалыг ашиглахгүй гэж бодож байна. Дуусан дуслал ашиглахгүй. Ашиглахгүй. Beautiful love, beautiful love. Би нэг энэ дээр ингэж тохиолч наана гэж би бодож байна. За, хэдүүлээ наацгаа би наангуудаа та нарт мэдэгдээ. За, амартай чимгэлж өглөө. Иймэрхүү боллоо. Энэ манай дүбэ. За, дүү хараад ирэхгүй шүү. Тэгээд дүү харуу. Яасан ч явах вэ? Тэгээд ийм хөл боллоо. Тэгээ би ээжээс хамгийн зүйл одоо та нарт харуулах гэж байна. Одоо миний pad дотор юу байдаг вэ гэх бичлэг орно. 2 минутын дараа орох. Би энэ бичлэгийг edit лэх хэрэгтэй. Edit лэх гэдэг үг л мэдгүй. Одоо тийм жижиг хавчаар байна. Тэгээ миний зүгэн дотор юу ч авахгүй ингээд босчих. Тэгэхээр болтон болохоор одоо дараа уулзъя. Миний чинь дуслаа. Баяртай. Би бас нэг солонгос сок гэдэг нэг бит пактай байгаа. Pad дотроо. Тэгэхээр би бичлэг хийнэ. Баяртай.